За сайн бацхан уу Женевэн. За тэгээ өнөөдрийнхөө My Inspiration босангаар Joy Lawrence гэдэг Канадын зурагчингийн талаар ярилцъя. Энэ зурагчин бол миний одоо би амар хүндэлж авдаг тийм зурагчингууд энийг надаас нэг хийдэл ах бах. Залуу зурагчин ерөнхийдөө тэгээд анх энэ зурагчингийн зургийг хараад би үнэхээр гайхаж байсан. Яаж ийм төгс ийм зураг авдаг юм бэ те? Зүгээр л харахад амар амархан зураг шиг мөртлөө яг ингээд байхгүй сүү шиг гэх юм уу эсвэл нэг амар зөөлөн те амар гоё тийм уур амьсгалтай амар гоё эмоцтой тийм зураг гардаг. Тэгээд Beyond гэд нэг энтхийн нэг Beyond гэдэг нэг кинон дээр би үзэж байгаа хайлт харсан баггүй. Яг энэ кинон нь болохоор нэг энтхэх зураг аваа явж байгаа тийм зурагчингийн талаар кино юм л та. Тэгээд тэр нь зурагч нь Joy Lawrence. Тэгээд яг энэ Joy Lawrence-ийн яг авсан зургнуудаас яг юу харагддаг гэхээр хүний эмоц харагддаг. Тэгээд яг зөв цагт зөв хүний сэтгэл зүг харуулж чаддаг. Хүний нүдээр яг сэтгэл зүг харуулж чаддаг. Тэгээ яг акшн, яг ямар нэгэн үйл явдлын зургийг айгүй сайн авдаг. Тэгээ яг хуу зурагчин хүний оо хүнд байх чадвар гэж хэлэх юм уу да, тий. Оо зохиомж, тий оо бүх тал дээр сайн зурагчин байж болно. Тэгтээ бас зохиомж бүх тал дээр үнэхээр төгс зураг гаргаж чаддаг. Маш алдартай зурагчин. Бүр том том одуудын зургийг хүртэл авдаг. Тэгээд тэр зураг авалтын дараа сэрлүү зураг авалтаар явж байгаа энэ залуу. Тэгээд тэрнээс юу харагдаж байгаа вэхээр залуу, одоо миний үеийн залуу тий зураг авалтаар сэрлүү явж байгаа. Тэгээд зураг авахта хамгийн гол нь бүх тоног төхөөрөмж, бүх зүйлээ авцсан. Бүх зүйлийг ингээд сэрл одоо ингээд дайм болж байгаа шүү дээ тий. Тэгэхээр тийм бүр зевсэгтэй тэгж нөхөрлж өссөн хүмүүстэй ингээд цуг зураг авалтанд яваа те. Тэрний одоо зураг одоо байж байгаа нөхцөл нь зүгээр нэг амар тухтай орчин цуугаад амар баян зурагччийг авч байгаа биш. Амар хэцүү нөхцөлд бүх тоног төхөөрөмжтэй өө амар том софт бокс барьаа явцсан. Тэгээд зураг авч байгаа. Тэгээ яг бичлэгэн дээрээ нэг юу ч болоо юм шиг ингээд зураг авч байгаа ч гэсэн яг тэр бодит явдал дээр үнэхээр маш их зориг, маш их хөтөлмөр гаргаж авсан зурагнууд нь байдаг. Тэгэхээр энэний YouTube channel-та Joy Lawrence тэр Dudes with Cameras гэдэг YouTube channel-аа тэрэн дээр тэр Joy Lawrence-ийн бичлэгүүд нь байгаа. Тэгээд яг тэр бичлэгэн дээрээ яг тэр үеийг яаж авсан та ямар софт бокс тавьж авсан тэр би яг зураг авах явцсаа бичлгүүдийг хийгээ явсан баа. Тэгээд тэр сэр яг надад ягаад тийм сонирм мэдрэмж өгсөн зүйл ихэр яг ингэ Joy Lawrence өөрөө бичлэг хийгээ зураг аваа явж байгаа хөөе. Тэгсэн яг баг нэг цаана 1 км-ийн баг 2 км хүрэхгүй зайд ингээд бөмбөгдөлбөрч байгаа хөөе. Зүгээр л яаж тийм нөхцөлтэй дайм болж ах чи ингээд амбиер ингээд зураг аваа явж идэнг тий. Бүр 2 км-ийн цаана бөмбөгдөлбөрчээд. Тэгээд яг хөө тэр юунаас харахад маш их зориг, маш их хөдөлмөр яг энэ зүйлдээ бүр сэтгэлээ өгсөн тий. Амар хийх дуртай. Ямар ч юмнаас айхаа болцсон. Тийм юм баах. Тэгээд тэрний дараа Лавазагийн нэг календарын зураг авсан Father to Son гэдэг тэр зурган дээр миний бодлоор үнэхээр хамгийн тасархай календар байх. Тэгээд яа өөрийнхөө бичлэгэн дээр ерөнхийдөө ярьж байсан. Яг уу тэр газараа одоо хаана ингээд 7 орноор аялж ингээд зураг авсан юм шиг байгаа. Би бас яг сайн мэдэхгүй. Тэгээд нэг оронд очоод яг тэр газрын ааваас хүүдээ өгж байгаа зургийг аваад тэгээд өөр нэг газар очиод те ааваас хүүдээ өвлүүлж байгаа зураг тийм зургнууд яас. Тэгээд гол нь тэр хүн ингээл зурга аваад шууд эдитлэл явуулахад
бараг ингээд амар олон газар самбрууд дээр тэрний зургууд нь ингээд гарч исэн. Тэгээд яг энэ та нар одоо Dudes with Cameras гэдэг бичлэг нь үзээр тэрэн дээр яг яаж зураг авч байгаа юунууд нь байгаа. Бараг 185-та амар том soft box гэдэг барай зогсцсон. Диас барай даа жоохон салхи үлээхэд л тэр ингээд амар шүхэр шиг л юм барай зогсцсон. Тэгээл ард нь нэг хүмүүс ингээл юу юм уу утаа ингээл явуулж яадаг те наадтал нь хүмүүс нь зураг аваад тэг яг хоо нэг бодлын амар мэрэгжлийн сайн зурагч нөгөө бодлын зурагндаа үнэхээр хайртай тийм зурагч юм байна. Яг хоо миний яг биширч байгаа гэхээр нэгдүгээр тэр хүний хөдөлмөр, хоёрдугаар тэр хүний чадвар нь яг ингээд хөндлөнгөөс харахад агай амрах юм шиг харагдана зургнууд нь. Soft box тавилаа тэ эсвэл тэгэл артл нэг утаа өглөө зураг авлаа, жоох янзлаа. Бараг янзлах шаардлагагүй тийм зураг гарна гэж хүмүүс бодох бах. Тэгтээ одоо би бол миний авсан одоо хэдэн жил зураг авахад миний авсан зургнуудаас тийм зураг гарахгүй гараагүй. Би тэгэж том soft box-д авчиж үзсэн. Тийм зураг гардаг юм билээ, яаж гаргадаг юм би ч мэдэхгүй байгаа. Тэгээд одоо зураг сонирхоод явж байгаа залуустай зөвлөхөд гадаа тийм мундаг зургчлаас ингээд үрлгэр дүүр айл аваад тий тэдрийг дүүрэж үзээ, тэдрээс санаа аваад тий яг бүр 100% дүүрэхтэй биш, зүгээр санаа аваад өөртөө тусгаа тий өөрөө өөрийнхөө болгоо тий өөрийн болгоо зураг аваад тэгээ яг хөө тэгж үнэхээр мэрэгжлийн зурагч бол чадах юм бол гадаадад ч ихсэн зураг аваад яг ингээд мэрэгжлийн зурагч бол чадах юм бол ганц монголоор зогсохгүй гадаад ч ихсэн гэрэл зургийн зах зээл маш өндөр байгаа. Тэгээд би ягаад ингэж боддог байхаар би монголын зах зээлийн гэрэл зургийн зах зээлийг ганц монгол гэж хардаг. Гэрэл зураг бол ямар ч улсад хийгээд явчих боломжтой мэрэгжил. Тэгээд гол нь ингээд гадаадад чинь би яасан бохгүй нөгөө хятадын нэг тэмцээнд ингээд зурга явуулсан. Тэгээд миний зураг 15 дахь байранд орсон бохгүй. Хятадын тэмцээнд миний зураг 15 дахь байранд орсон гэдэг үнэхээр миний хувьд бол амар том зүйл бохгүй. Тэгээд нэгдүгээр эхний байрууд ер нь дандаа орсууд орсон байсан. Хятадууд өөрсдөө бас мэдээж дээгүр байр эзэлсэн мэс. Гэтэ би 15 дахь байр бол миний хувьд хангалттай байгаа байхгүй. Гэтэ дараа дараадаа ингээд дээшлээ те. Үнэхээр шат ахаа шат ахаа. Яг ингээд гэрэл зурагт шат ахих бол айгуу тийм хэцүү байдаг. Жижигхэн деталаас шат ахичихэд бараг зураг нь их ялгаагүй зураг авдаг бас байгаа ч гэсэн. Ингээд үнэхээр заримдаа ингээд нэг хүний зургийг харчаад аа энэ авахд амархан юм байна гэж бодцоод энийг нэг хэцүү байхгүй шүү дээ ингээл авчихна гэж бодцоод яг ингээд аваад үцгээд яг тийм болдгоо авч чаддгоо яг тэр зураг авсан хүн үнэхээр мэрэгжлийн зурагч юм бол цаана маш их юм бодож бүх зүйлийг төлөвлөлтсөн бүх зүйлээр анхаарцсан тэгээл пад нэг зураг авах тэр зураг төгс харагддаг. Тэгээд яг тэрийг хөндлөнгөөс нэг хүн харчаал те жишээ нь би ингээл харчаал окей би яг ингээд зураг авах гэж очиод пад дарддаг. Надад тодорхой хэмжээний мэдлэг байхгүй тий. Хүмүүсээ яаж байрч бол хүмүүсийн эмоц нь ямар байх вэ? Арталт нь юу байх вэ? Ямар гэрэл тавих вэ? Тэгээ ямар дурангаар авах вэ? Тэгээ энэ зүйлүүдийг бүгднгийн тооцч үзээд зураг авах. Тооцч үзсний дараа үнээр төгс зураг гард. Тэгэхээр за энэ хүү бичлэг та бүхэн таалагдсан бол лайк дараад шеэр хийгээрэй. Тэгээ дараа дараагийн болонда өшөө мундаг мундаг зурагчдын талаар оруулах болно. Тэгээ зөвхөн гадаа зурагчд гэлтгүй Монголд бас мундаг зурагчд байгаа. Тэгэхээр за peace guys.